2024 оны 1 сар. Монгол Улсын Ерөнхий сайдын 2024 оны 11-р захирамжаар бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал шинэчлэх, холбогдох хууль тогтоомжинд өөрчлөлт оруулах төслийг боловсруулах ажлын хэсгийг байгуулав. 2024 оны 6 дугаар сарын 29. 2024 оны улсын хурлын ээлжит сонгууль анх удаа бүсчилсэн тойргоор зохион байгуулагдав. 2024 оны 8 дугаар сарын 14. Монгол Улсын засгийн газрын 2024 оны 33 дугаар тогтоолоор бүсчилсэн хөгжлийн үндэсний хүрээлэнг байгуулав. 2024 оны 8 дугаар сарын 24. Монгол Улсын засгийн газрын 2024 оны 21 дугаар тогтоолоор бүсчилсэн хөгжлийн үндэсний бүрэлдэхүүнийг шинэчлэн батлав. 2024 оны 8 дугаар сарын 27. Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 1-р бүлэгт бүсчилсэн хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхээр тусгав. 2024 оны 10 дугаар сарын 8 бүсчилсэн хөгжлийн үндэсний хорооны анхдугаар хурлыг зохион байгуулав. 2025 оны 1-р сарын 14 Монгол Улсын засгийн газрын өргөтгөсөн хуралдаан 2025 оны 1-р сарын 14-нд төрийн ордонд боллоо. Хуралдаан бүсчилсэн хөгжил агуулгын хүрээнд зохион байгуулагдаж, аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, засаг дарга нар оролцсон бөгөөд засгийн газраас бүсийн зөвлөлүүдийг байгуулах, бүсийн зөвлөлийн өргөтгөсөн хуралдааныг орон нутагт зохион байгуулах шийдвэрийг гаргалаа. 2025 оны 2 дугаар сарын 3 Бүсчилсэн хөгжлийн үндэсний хорооны энэ оны анхны хуралдаан 2025 оны 2 дугаар сарын 3-ны өдөр болж, бүсийн хамтын ажиллагааг дэмжих, идэвхжүүлэх бүсчилсэн хөгжил хөдөлгөөнийг 2025 оны 2 дугаар улиралд багтаан улсын хэмжээнд зохион байгуулах шийдвэр гаргалаа.